үндэсний шилдэгт 100 брэнд мэдрүүлгийн энэ удаагийн дугаард Best Shoes компанийг танилцуулж байна. 2001 онд гуталт сүнх арьсан эдлэлийн үйлдвэрлэл худалдааны чиглэлээр байгуулагдсан Best Shoes компани өдгөө 14 дахь жилдээ тасралтгүй ажиллаж, гоёлын болон өдөр тутмын гутал үйлдвэрлэж, дотоодын хэрэгцээнд нийлүүлж байна. Тус үйлдвэр нь өдгөө мэрэгжлийн загвар зохион бүтээгч, дизайнер, тусгай мэрэгжлийн өндөр зэрэгтэй ойлчин, эсгүүрчин, гуталчин зэрэг 53 олонсон хүчин ажиллаж байгаа бөгөөд байгуулагдсан цагаас эхлэн сурч боловсрох хүсэлтэй залуусыг үйлдвэрийн байрандаа сургаж, дадлагжуулах замаар боловсон хүчнийг бэлтгэж иржээ. Best Shoes компани уралсан арьсан гутал бүтээгдэхүүн нь 2007 оны нийслэлийн шилдэг брэнд бичлэгээ. 2009 онд жижиг дунд үйлдвэрлэлийн бүтээгдэхүүний олон улсын үзэсгэлэнгээс импортыг орлох шилдэг бүтээгдэхүүн хүнд дөргөмжил тус тус хүрдснээр Монголын амжилттай бизнес эрхлэгчдийн игнээнд өөрийн байр сууриаг хэдийнэ эзэлснээ харуулсан билээ. Иймхүү тус компани амжилтын жагсаалт нэмэгдсээр 2010-2012 оны хооронд шилдэг үйлдвэр худалдаа эрхлэгч байгуулга, шилдэг худалдааны орчин бүрдүүлэгч байгуулга 2013 онд хөнгөн үйлдвэрийн брэнд арьсан бүтээгдэхүүн шагнал дөрвөмжлүүдийн эзэн болсон байна. 2014 онд шинжлэх ухааны газраас импортыг орлох экспортыг дэмжих төсөл дамжилтаа шалгарч өдөрт 700-аас 800 хос гутал үйлдвэрлэх хүчин чадал бүхий конвейерийн шугамтай үйлдвэрийг ашиглалтанд оруулж сүүлийн үеийн тархаг төхөөрөмжөөр бүрэн тархагдсан. Ингэснээр уул уурхаан болон цэрэг цагдаа онцгой байдлын ажилтнуудад зориулсан хөдөлмөр хамгааллын гутлуудыг үйлдвэрлэх боломжтой болсон юм. Best Shoes компани өөр нэгэн зайлшгүй дурдах нэгэн онцлог нь дээр дурдсан гутлуудыг үйлдвэрлэхээс гадна өдөр тутмын болон гоёлын гуталд сүнх жижиг эдлэлийн хэрэглэгчдийн хүссэн загвараар захиалгын дагуу хийж гүйцэтгэдэг. Мөн түншлэн тус компани нь шинээр цэвэр арьсаар хийсэн тавилга үйлдвэрлэж байгаа бөгөөд эдгээр бүтээгдэхүүн тухайн захиалагчийн хүсэлтээр ганц нэгэн хувилбар үйлдвэрлэгддэг тул хэлбэр хийцийн хувьд тогтогдожгүй онцгой сайн чанарын бүтээгдэхүүн гардаг болно. Best Shoes компани одоо хэрэглэгчдэд зориулсан Монгол дээлэн дээр хослох хромон болон үндэсний загвар бүхий цагаан сарын гоёлын гутлыг үйлдвэрлэж байна. Үндэсний шилдэг 100 брэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард Best Shoes брэндийн гутал хэрхэн бүтдгийг танилцуулъя. Best Shoes гутлын үйлдвэрт олноор үйлдвэрлэдэг ажлын гутлынхаа түүхийг Монгол боловсруулсан арьс ширээр хийдэг. Харин гоёлын болон тусгай захиалгын гутлыг стандартын шаардлагаан гэсэн дэлхийн брэндүүдтэй энэ зэрэгцэх чанартай арьс болон туслах түүхийн материалыг ашиглан үйлдвэрлэдэг. Захиалгаар гутал цүнхийг үйлдвэрлэхдээ хэрэглэгчдийн таашаал сонирхолд нийцүүлэн тэдний хүснээр дизайнер загварыг гаргахаас эхэлнэ. Захиалгын гутлыг хөлний хэмжээ авахаас эхлээд үйлдвэрлэж дуусах хүртэл бүх ажиллагаа гараар хийгддэг тул дээд зэргийн ур хийц шаарддаг бөгөөд үйлдвэрлсэн бүтээгдэхүүнээ хэлбэр хийцсийн хувьд нарийн хээнцэр загвартай зөвхөн тухайн захиалагчид зориулсан бүтээгдэхүүн гардаг онцлогтой. Захиалгын гутлыг тухайн хэрэглэгчийн сонголтын дагуу дизайнер ерөнхий загварыг зурж зохион бүтээлтэд орох ажлын зургийг гаргадаг. Үйлдвэрт орох гоёлын болон олон нийтэд зориулсан гутлыг хийхдээ дизайнер гутлын RECAD програм дээр загвар гарган бүх төрлийн хэмжээгээр размерлэн шаблон гаргаж эсвүүлт өгдөг. Эсвүрчин арьсны шин чанар тохируулан технологийн дагуу эсгэнэ. Эсвүрээс гарч ирсэн гутлын толгоон арьсанд цавг нааж өгвө. Энэ нь арьсны суналтыг хязгаарлаж, бийжүүлэх тул бүтээгдэхүүний хэлбэр болоод эдлэгэнд сайн нөлөөтэй. Эсгэгдсэн бэлтцүүд чанар шалгалтаар дамжин оюутын цэгэд очино. Оюутын цэгэд арьсны шинж чанараас шалтгаалan цавглах ажлыг зориултын машинаар технологийн дагуу гүйцэтгэв. Үүний дараа арьсыг ойлгох машин даруулж ойход бэлэн болно. Мөн арьсан дээр кодлох болон компаний лого болон арьс мэрийг дарав. Одоо та бүхэн бүтээгдэхүүний ойлгох амжилтыг харж байна. Энд гутлын төрөний өнгө болон дотрын арьсыг холбож наах ойлгох зэрэг ажил нэгэн зэрэг явагдана.
Гутлын төрөй бэлэн болж чанар шалгагчаар дамжин дараагийн гүйцэтгэх цех дээр юм. Гүйцэтгэлийн цех дээр ойдлоос гарсан гутлын төрөйн дээр урьдчилан бэлтгсэн хэвлүүрт дотор уулыг бэхэлж хадах машин дэг. Үүний дараа төрөйн дээр технологийн дагуу зуузаа суулгаж, цаа машинд халааж хэвлэнэ. Гутлын төрөний хамар хэсгийг наалтан татлагад оруулахын тулд термопластик материалыг халааж, зөөлөх болон арьсыг чиглэх ажиллагаа явагдана. Эндээс сүүлийн үеийн Итали наалтан татлагын машин дээр төрөний хоншор хэсгийн татлага хийгдэнэ. Хоншор татсны дараа гутлын бөөр татлага хийгдэж, дараагийн өсгийн зуузаа автомат хатах машинд шилжнэ. Эндээс гарсан бүтээгдэхүүнийг уурын эндүүнд оруулж, арьсыг хэвлүүрт хэвшүүлж өгнө. Ингээд дараагийн дамжлага болох уурын хадаалгад оруулах. Уурын хадаалга хийснээр гутлын арьсны сунагт технологийн дагуу хэлбэржиж өгдөг. Дараагийн уулнаах дамжлаг дээр гутлын зах үрлэгээ хийгдэж, савуутахад бэлэн болгоно. Савуутсан уул төрөйгийн халах машин тодорхой заасан температурын дагуу халааж, уул шахалгын машинд наана. Мөн зарим загварын гутлын уулыг нэвт уулгааны машинаар ойж гүйцэтгэнэ. Ингээд халааж наасан болно. Холбон ойсон уулыг хөлдөөгч машинд оруулж бийжүүлэх бөгөөд ийхүү хөлдөөх нь тухайн загварын гутлын хэлбэрийг удаан хадгалахад ач холбогдолтой. Үүний дараа гутлын өсгийг хадах машинаар уул өсгийг бэхэлж, зориултын хадаасаар хадаж өгнө. Ойлын гутлын уланд хээдар чимэглэж болно. Эцэст нь чанар шалгагчаар дамжин өнгөлгөөний цех дэрж бэлэн болсон гутлыг өнгөлж цэвэрлэх, уловч наах, тухайн загварын төрийн тохирсон булчингийн машинд хевлэж эндүүлэх зэрэг ажлуудыг гүйцэтгэж хайрцагт савлахад бэлэн болгоно. Эндээс савлагдаж гарсан бэлэн бүтээгдэхүүнүүд өөрийн нэрийн салбар дэлгүүрүүдэд түгээгдэж хэрэглэгчдийн гарт хүрнэ. Үндэсний шилдэг 100 брэнд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард Best Shoes компани арьсан гутлыг танилцууллаа.